Hey guys, юу яцхан. За, өнөөдөр бүгдээрээ blockchain tool review series дээр OpenZeppelin-ийн талаар ярилцсанаа. Тэгээд OpenZeppelin-ийн яг smart contracts-ийн талаар ярилцсанаа. За, шууд эхлэе. За, ер нь OpenZeppelin бол яг ингээд blockchain-ийн хамаагүй хамгийн том яг ямар ч блокчейн девелопер мэдэх хэвээр компаниудын нэг. Тэгээд OpenZeppelin бол амар их олон гой юунууд хийдэг, продуктууд хийдэг. Тэгээд яг эднүүсийн хамгийн том гой продукт нөх юм бол smart contracts. A library of modular reusable secure smart contracts for Ethereum network within Solidity. Тэгээд яг энэ smart contracts бол яг ингээд одоо яг харж байгаасан модулаар байгаа reusable тэнгуүтэй амар secure audit өөртөө хийдэг бас OpenZeppelin өөртөө бас audit хийдэг байгууллага. Тэгээд ер нь бол яг томоохон яг дөнгөж smart contract бичиглэж байгаа хүмүүс бол ихэвчлэн OpenZeppelin-ийн smart contract-ыг харж агаад яг зах зээлийн стандартуудаа ингэж ойлгож сурч одоо хэрэгжилж чаддаг. Тэгээд ер нь яг ингээ харах юм бол the world's leading projects to trust OpenZeppelin, Brave, Away, Ethereum Foundation, Coinbase гээд ийм том байгууллагууд ер нь бол OpenZeppelin-тэй амар хамтардаг. Тэгээд би бол OpenZeppelin бүр амар хайртай. Тэгээд бүгд contracts-ыг харъя л да. Contracts руу одоо production contracts руу орох юм бол одоо ингээд яг ямар юм байна. Open source хин ч хэрэгжилж болно. Тэгээд ер нь бол OpenZeppelin contract-ыг хэрэгжилж аваад яг нөгөө хийсэн project-ууд гэх юм бол одоо Decentraland байна. DYDX байна. Genosis эдэргээд амар олон байгууллагууд бол миний мэдгээр бол амар олон байгууллагууд бол ингэж нөгөө OpenZeppelin smart contract-ээр хэрэгжилж өөртөө бүтээгдэхүүнүүдээ үүсгэдэг. Яагаад гэвэл OpenZeppelin альтрун smart contract амар их яатсан, байдал тест болгоцсон, audit хийлгэсэн, тэгээд альтрунд өөрөө project-ууд хэрэглээ зах зээл дээр гаргацсан. Тэгэхээр ер нь бол тест бол амар болцсон. Тэгээ бүгд одоо ингээд яг энэ юу л орж get sorted дарах юм бол ингээд юу л орж байгаа, доклон орж байгаа. Тэгэхээр энд амар олон төрөл байгаа. ERC20 дотор олон төрөл байгаа байхгүй юу? ERC20 capped, burnable, pausable, snapshot, votes. Жишээлбэл одоо ERC20 votes гэх юм бол амар чухал, амар олон одоо ингээд нөгөө токенууд ингээд ERC20 стандартаараа ингээд токен гаргаж байгаа ч гэсэн votes нэмэгдээгүй байх юм бол ингээд governance хийх үнэн хэцүү болчдөг. Яагаад гэвэл яг хэрвээ яг ингээд нөгөө юг хэрэгжилж явах юм бол одоо энэ дээр байгаа да compound like voting delegation system хэрэгжилж явах юм бол ер нь бол яг ингээд нэмэлт хідэн функц нэмэгдэх хэрэгтэй гэдэг хэвхэв. Тэгээд энэний талаар бүгдээ бас learn and хийж болно. Тэгээд энэ дор flash mint гэж байгаа, wrapper гэж байгаа, олон safe ERC гэж байгаа. Safe ERC20 бол амар хэрэглэж жилээ. Миний харснаар ах юм бол бас ганц токен ч 721-ийн талаар байгаа. Тэнгүүтээ альтернатив Ethereum-ыг одоо пропозалууд гарч иж байгаа тий. 777 1155 гэж байгаа. Энэ дэр бол ингээд төрөл байгаа байхгүй юу. Тэр надад амар таалагдсан. Тэгээд ер нь бол би бас юунд нь амар их дуртай. Энэ proxy-д нь амар их дуртай. OpenZeppelin-ийн ачаар бол амар их upgradable smart contract-ууд хийгдчихсэн. Тэр нээр cool. Яг миний санаж байгаа юм бол яг ингээд OpenZeppelin бол upgradable contract-ыг бүр яг ингээд highest standard руу оруулж чадчихсан. Ямар ч хүн ингээд upgradable contract хийх боломжийг бүрдүүлчихсэн. Proxy гэдэг нөгөө юг хэрэглээд pattern-ыг сайжруулад. Тэгэхээр та OpenZeppelin contract-ийн докийг уншаад ойлгочих юм бол тэгээд эндээс бол OpenZeppelin contract-ыг хэрэглэж байгаад upgradable contract-ыг бичих бүрэн боломжтой. Тэгээд доор нь хэм бол бас security дээр аим гой юмуд байгаа. Pool payment, pausable бол би бол ямар smart contract тийм security measure байх хэрэгтэй гэж бодож байгаа. Utils дээр бол солиод юмуд байгаа. Ёо, энэ Merkle proof, escrow, энэ immutable map set энэ дээр нэг хэмтэрч яагаад гэх юм бол би нөгөө юуг нэвтэлц болохоор тэгж яах шиг. Oh no, it's fucking broken. Энэ нөгөө Brave дээр болохоор ингэж broken age магадгүй. Тэгээд ер нь бол яг би хүртэл энийгээ ингээд 100% авч чадаагүй. Ялангуяа utility эднүсээ ингээд баг ингээд ойлгоод implement хийгээл тестинг хийж л байгаа. Тийм болохоор би бол ямар ч smart contract бичиж эхэлж байгаа хүмүүсийг бол заавал OpenZeppelin-ийн докийг уншаарай. Заавал энэ альтернатив байдал тест smart contract-ыг хэрэгжилж үзээрэй. Тэгээд энэ бэлэн байгаа smart contract-ыг хэрэгжилж хагаад бүгдийг ингээд Lego шиг ингэж хэрэгжилж хагаад гой бүтээгдэхүүнийг хийж оролдож үзээрэй гэж уриалмаар юм. Тэгээд бас ирээдүйн бичлэгүүдээр ч гэсэн би эндээс ингээ аймаг гой санаа болох юм бол бас OpenZeppelin-ийг smart contract-ыг хэрэгжилж хагаад модуляр эднүсийг хэрэгжилж хагаад ингээ тийм бүтээгдэхүүн хийгээд гаргахыг бодно. Ихэвчлэн ер нь бол яг миний мэдгээр бол хүмүүс OpenZeppelin ERC20-ыг хэрэгжилж хагаад токенуудыг гаргадаг. Тийм л хүчтэй ингээ байгууллага альтрууд ийм инфлюенстэй болсон байгууллага байгаа байхгүй. Okay guys, өнөөдрийн дугаараар бүгдээрээ яг OpenZeppelin smart contract-ыг танилцууллаа. Ийм series таалагдж байгаа юм бол комент үлдээгээрэй, лайк хийгээрэй. Тэгээд дараагийн дугаар хүртэл bye.